Тийм эс бос. Тэгэхэр та өөрийнхөө амьдралдаа ямар алхам хийх гэж байгаа бол таны хамгийн ихний алхам хийх зүйл бол босох. Таны босож зогсох ёстой газар бол юуны төрөн зүрх сэтгэл дотроо босох ёстой. Тэгээд та өөртөө би амьдралдаа зориг чиглэлгүй залхуу унтаа биш байх болноо. Бурхан надад хийх ёстой зүйлийг өгсөн байхад би амьдралдаа түүнийг хийхээс зугатаж хүмүүсээс айж авсаар байгаад үнэхээр залхлаа. Айж имэж амьдрахаас би үнэхээр залхаж байна. Харин би одоо босох болно. Би айцын эсрэг зогсох болно. Би үн цэнтэй амьдрах болно. Энэ зүйлийг хинч танд хийж өгч чадахгүй.